Байна да. Стар сугаас Сугар Ирмэн рүү гаргаад өгсөн. Батлог. Батлог 3-аас Батуу. За 8 оны дөрөвдөд тоглолт юм аа. Сүүлийн 4 минутын хугацаа бидэнд үлдлээ. Батлог. Цэндаюш. Бэлгүүн дээр ирсэн. Бэлгүүн. Бэлгүүний давталгаа навчтай. Илрэл ихэнх тоглолтод хожиж байсан бол хоёр дахь хушлаач гисэн тон өгөө аваад ердөө 3 оны зөрүүтэй тоглолт сүүлийн 50 секунд рүү орж байна. Бүсгэлний уягаас Найстер ноцтой сошд оноо авахгүй байгаад байгаа да. Рос оролтыг хийсэн гэсэн сугараад гарцаа. Лек нэгээр өгсөн Джонс голоор нь тэмүүлэн бөмбөгийг зогцсон алтан гэрэл бөмбөндлөө тэмцээд эхний хагас талтаа оноод гэж яваа. Зекний тойроод өгсөн Джонс дамхан хамгаалагч байсан. Төслөө алдчихлаа. Ахиад авсан давталгаа муу оновчгүй самбар татгсан. За Старс-аас талбайтайгаа 5 оноо Сангидоогоос бүсүүд бүгд 10 шанаг авчлаа. Сангидо 5 оноо тавиа. 7 оноо зөрүүтэй болсон. Ирмүү. Давлаад өгсөн Зинда юш. Задлаад гаргасан. Бямд орж шидсэнгүү. Дундаа шидсэн. Дундын зай 12 оноотой. Батулга 10 оноотой. Старсаас Бак Кристиан 14, Батөргөл 12 оноотой. Рос. Скотийн хувьд бас дундаа аш шидсэн Росын шийдэлт оновчгүй самбарт Скот аваа. Рос. Скотийн хувьд бас гарсан Муур заслан аваад 2 секунд үлдсэн Росын зэрэг нашлаа зэрэг нараа хүчтэй тоглолтыг хийж багийнхаа 11 дахь оноо багтаа авчирлаа. Тоглолтын нэгдүгээр талдаа орсон. Бид 5 минутын хугацаа үлдэж байгаа. Өгөөд нөгөө талд Батөргөл бөмбөсөн. Блэк өөрөө явуулсан. Блекийн олон шийдэл амжилтгүй. Ган Эрдэнэ самбраас